Тэгэхээр энэ удаагийн 2019 оны үндсэн хуулийн нэмэлтээр бид нар хамгийн гол нь одоо хариуцлах ёс суртахуун, шударга ёс мөн одоо баялагын бодлогын талаарх нэмэлтүүд дээр гол анхаарлаа тавьж ажилласан байгаа. За хариуцлах ёс суртахуун гэдэг маань Монгол улсад ихээхэн олон зүйл дээр сүүлийн одоо 20 гаруй жилийн турш зөрчигдөж бид нар одоо арчилсан нийгэм эдийн засгийн тогтолцоог сонгосож хэрэгжүүлж явахдаа хууль эрх зүйн орчноо одоо баримтлах, ёс суртахууна хөгжүүлэх энэ асуудал дээр маш том алдаа завхрал хийжсэн олон зүйлээр олон зүйл дээр харагдаж байдаг юм аа. Олон жишээ байна. Жишээлбэл Монгол улс одоо 20 гаруйхан жилийн өмнө маш олон үйлдвэрүүдтэй байсан. Бүх үйлдвэрээ хувьчлах нэрээр алга болгож өнөөдөр бид нар одоо баяжуулах, боловсруулах, ер нь одоо баялаг бүтээх үйлдвэрүүдгүй болчоод сууж байгаа хамгийн том харамсал. За ажлын байргүй тэр үед 7 мянган иргэд маань ажилгүй болж, ажлын байргүй болж өнөөдөр хүртэл залуус маань нийгэм эдийн засгийн тогтолцоонд аж амьдралаа тогтоож чадахгүй, гэр бүлээ орлоготой байж чадахгүйгээр олон мянган хүн маань ажилгүй байсан, ажлын байргүй болсон бас нэг харамсал. Гэх мэтээр бид нар явж явж хамгийн сүлд одоо нийгэм эдийн засаг маань хариуцлагагүй тогтолцоонд тэр чигээр орсон. Тэгэхээр энэ бүгд одоо ёс суртахууны болоод хариуцлагын алдсан энэ олон зүйлээ бид нар засахын тулд одоо энэ удаагийн үндсэн хуулийн дээр 35 одоо шинэлэг өөрчлөлт оруулж ирж одоо хилцүүлж байгаа маа. Тэгээд нэгдүгээрт миний харамсаж байгаа нэг зүйл бол үнэхээр энэ ард нийтийн санал асуудлыг явуулаагүй дээр миний бий бол туйлын харамсаж байгаа. Ард хүмүүс бол үнэхээр хамгийн том одоо шүүгч байдаг цаг хугацаатай адилхан. За миний бий сонгин хайрган дүүргийнхээ одоо нийт хороод энэ үндсэн хуулийн нэмэлт асуулгаар харилцсан хилцүүлэг явуулсан, ярилцсан олон удаагийн уулзалт зохион байгуулсан. Ард хүмүүс маань үнэхээр юу хүлээж байгаа нэхэр хариуцлага, шударга ёс. За тэгээд баялагын одоо энэ менежментээ бодлого буруу хийж байгааг бол маш их шүүмжилж байсан. За ингэхээр манай ард иргэдээс гаргаж ирсэн саналууд бол энд одоо бүрэн одоо бас тодорхой хэмжээгээр тусгагдж хилцэгдсэн юм аа. За бидний улсын хурлын 20 гишүүн өмнөх үндсэн хууль дээр байсан эдийн засгийн одоо бодлого нэлээд баг тусгагдсан байсан билээ өмнөх 92 оны үндсэн хууль дээр. Тэгэхээр бидний 20 гишүүн нийлээд бол энэ Монгол улсын өнөөдрийн нийгмийн эдийн засгийн одоо хүндрэлд ороод байгаа байдал, ард иргэдийн маань одоо 30%, 29% ядуу байгаа байдал, нийгмийн баялагын одоо бодлого буруу явагдаад байгаа байдал, уул урхай бодлого бас хазайж байгаа байдал, улс төрчд маань эх орон уул урхай ер нь ард түмнийхээ эрх ашгаас одоо хохирлд орулсан ийм гэрээ хэлцээрүүдийг байгуулж олон жил улс орноо ард иргэдэд чирэгдүүлж байгаа энэ байдал зэргийг харгалзаад энэ шинэ үндсэн хуулийн дээр эдийн засгийн заалтууд нь одоо нэмэгдэж ороосаа тэртээ тэрэнгүй энэ 29 жилийн хөгжлийн дагуу бид нар баялагын бодлого алдаатай явуулж ирсэн гэдэг нь харагдж байгаа учраас энийг зөвлөхийн төлөө зөв явуулахын төлөө дараах заалтыг оруулсан юм л да. Тэгэхээр энэ байгалийн баялагийг ард иргэдэд одоо болон улс орондоо байгалийн баялагын ашгийн хуваарлалтанд давуу байх, Монгол улсад давуу байх ийм заалтыг оруулсан юм аа. Энэ заалт маань одоо яг энэ заалтаараа хилцэгдэхгүй хэсгийг бас асуумаар байна. Тэгэхээр энэ маань юу гэсэн гэхээр төслийн 3 дугаар зүйлийн нэгдэх заалт уу 6 дугаар зүйлийн 2 дугаар хэсэгт стратегийн хавц холбогдол бүхий ашигт малтмлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг нь ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэх түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түмэнд ногдох байх эрх зүйн үндсийг хуулиар тогтооно гэж оруулж ирж байгаа. Тэгээ бидний 20 гишүүн ийм санал оруулж анхны хилцүүлэгдгээр бол дэмжигдсэн байгаа. Энд бол харин талархж байгаа. Тэгэхээр энэ маань цаашдаа бас яг энэ хэлбэрээр хилцэгдэхүү гэдэг нэгдүгээр асуудал байна. За цаашдын энэ одоо 2 дугаар санал дээр бол арай ондоогоор томьёологдод бид нар танилцуулагдсан байгаа юм л да. Тэгэхээр бид нар бол өөрсдийнхээ томьёологдсон хэсгээр л одоо оруулах саналтай. За дараагийн маань нэг асуулт бол энэ ер нь энэ гүйцэтгэх засаглал болоод хууль тогтоогч нарын хоорондын одоо энэ зөрчил уу юу? Одоо энэ нэг ард түмэн давхар дэйл гэж нэрлээд байгаа юм л да. Одоо хууль тогтоогч нар маань өөрөө гүйцэтгэх ажиллагаагаа хийдэг, засгийн газрын гишүүлд болдог. Энийг бол одоо олон жил шүүмжилсэн. Одоо өмнөх үндсэн хуульд нэмэлт оруулсан, дордуулсан 7 өөрчлөлт гэдгийг бол бид нэр удаа засаад засгийн газар зөвхөн одоо засгийн газар нь ихэвчлэн одоо дангаараа одоо сонгогдیں۔
одоо улсын хурлын гишүүдээс бол нэг одоо 4-5 гишүүн, 4 гишүүн л одоо үндсэн одоо чиглэлийн 4 яамдыг одоо давхар дээлтэй байлгаж, давхар одоо албан тушаалтай байлгаж болох юма гэсэн ийм саналыг оролцуулсан бол бас ард түмний нэлээд дэмжлэгийг аваад байгаа. Тэгээ энэ удаагийн оруулж ирж байгаа ерөнхий сайд кабинетаа бүрдүүлэх энэ зарчмыг бол би дэмжиж байгаа. Яагаад гэвэл хариуцлагыг сайжруулах үүднээс бид нар хариуцлага гэдгээ ухамсарлах үүднээс илүү одоо сайн хөгжлийн зөв чиг бодлогыг гарах үүднээс ерөнхий сайдад кабинетаа сонгох салбар болгоныг мэрэгжлийн байлгах тэр боломжийг өгөх ийм хэрэгтэй юм удаа гэж бодож байгаа. Тийм учраас энэ саналыг одоо бас дэмжиж байгаа. А цаашд нь Монгол улсад өнөөдөр үгүйсгэдэд байгаа энэ шүүх эрх мэдлийн тогтолцооны асуудал. Үнэхээр өнөөдөр ард хүм бол дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу итгэж найддаг шүүхийн тогтолцоо бол үнэхээр одоо ард хүмнээс урвсан гэж хэлэхэд болно. Өнөөдөр шүүх одоо энэ дүүргийн ч вэ, нийслэлийн ч вэ, дээд шүүхтэр асуудлаа шударгаар шийдүүлж байгаа аж ахуй нэгж хуу иргэд тун ховор. Нийлэнхүүдээ энэ шүүх тогтолцоо бол үнэхээр одоо тун хүнд байдалд дийлэнхээр орсон байгаа. Итгэлгүй болсон. Шүүх засаглалд бид итгэл алдарсан. Шүүхийн эрх мэдлийг ашиглаж байгаа тэр хариуцлагагүй ийм болсон шүүгчд бол дийлэнх нь болсон учраас энэ одоо шүүх засаглалын тогтолцоог шударга байлгах. Мөн одоо хитрхийн хараат байгаа. Өөрийнхөө зарчмаас зөрөөд хараат биш хараат байгаа энэ байдлыг бас засагдаасаа гэсэн ийм зарчмын өөрчлөлтүүдийг үндсэн хууль дээр оруулж гисэн юм аа. Тэгэхээр өнөөгийн үндсэн хуулийн одоо энэ нэмэгдэж орж ирж байгаа заалтуудын дотор шүүх одоо эрх мэдэлтэй холбоотойгоор орж ирж байгаа заалтууд нь ямар одоо үндслэлээр бас орж ирж байна вэ? А бидний хүссэн тэр шударга шүүх засаглалын тогтолцоог бий болгож чадах уу? Энэ дээр бас нэг асуудал байна. За тэгээд орон нутгийн одоо зохион байгуулалт өөрийн удирдах ёсыг бол бид нар бас нэлээд боловсронгуй олгож өгсөн байгаа. Хот тосхтын одоо заалтуудыг эрх статусыг бас нэлээд сайжруулж олон жил одоо статусаа авч чадахгүй байгаа зарим одоо хот тосны асуудлыг бас шийдвэрлэж өгсөн байгаа. За эдгээр асуудлууд дээр бас нэг хариулт авъя. За Лүндэ Чанцан гэсэн. За энэ дээр гармжиг гишүүний асуултанд хариулъя. Энэ хоёрдугаар хэлэлцүүлгээр хэдэн асуудал санал хураагдаад гүйцээн томьёо болохоор болсон тийм ээ. За тэгээ байгалийн баялагтай холбоотой хоёрдугаар хэлэлцүүлгээр шийдсэн асуудал бол Монгол улсын иргэдэд өмчлөнсөөс бус газар түншлэн газрын хэвлий түүний баялаг ой усны нөөц ангамт нь төрийн нийтийн өмчмөн байгалийн баялаг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлсан одоова ирээдүйн үеийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах газрын хэвлийн баялагын өр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж иргэн бүрт дэгш шударга хүртээхэд чиглэнэ. Иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн баялагийг ашигласнаар байгаль орчны үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэдэг нь бол хоёрдугаар хэлэлцүүлгээр дэмжлэг авсан. За үүний дараагаар ард нийтийн санал асуулганд оруулах тийм ээ уг ихийн 1-2 дугаар хэлэлцүүлгийг хийсэн. Тэрэн дээр манай нэр бүхий гарамжуу эргүүтэй нэр бүхий одоо энэ бодор чулуун гишүүн олон гишүүн нийсэн баг. За ингээд 20 гишүүний юм дээр бол томьёолууд нэмэгдэж орж ирсэн. За энэ томьёол бол төслийн 3 дугаар зүйлийн 1 дэх заалт буюу 6 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт стратегийн ач холбогдол бүхий ашигтансуулын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний өр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ногдож байх эрх зүйн үндсийг хуулиар тогтооно гэсэн 4 дахь хөвгөлөр нэмэх. Ийм одоо заалт бол нэмэгдэж орж ирсэн. За энэ болгон ингээд нийлүүлэхээрээ бол ижүүрэн болж байна. За гэтэл энэ 20 хүлээгээд авагдчихаар ансаа буюу ард нийтийн санал асуулганд оруулах 2 дугаар хэлэлцүүлгээр оруулсан томьёолын энэ хэсэг алга болчихж байгаа. Тэ. Тэгэхээр одоо энэ санал хураалтын томьёол дотор энийг яг үг үсэхгүй яг байгаагаар нь
дахин санал хураалгах гэхэд ингээд та бүхэн тараацсан байна. Тийм учраас бол бид бүхэн тэр ард нийтийн санал асуулганд оруулах эхийг хилэлцсэн хоёрдугаар хилэлцүүлгийн үед гараад санал хураацсан асуудлуудыг хөндөхгүйгээр дахин одоо санал хураалгах ийм томьёолыг төрийн байгуулалтын байнгын хороо оруулж байгаа гэдгийг танд хэлье. За шүүх засаглалтай холбоотой асуулт тавигдсан. Тэгэхээр энэ асуултаар бол та бол олон удаа үг хэлж саналаа гаргасан. Энэ саналууд бол одоо энэ хоёрдугаар хэлэлцүүлгийн эцэст одоо гарсан энэ саналууд хэвээрээ байна. Өөрөөр хэлбэл шүүхчийг томилох, юу сонгон шалгаруулах хариуцсан одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн асуудал. А дээр нь бол одоо шүүхчид хариуцлага ногдуулах хариуцлагын зүйл, сахилгын хорооны асуудал, их мэтлэнгээр шүүхийн томилгоо энэ бүхнийг одоо зохицуулсан зохицуултууд бол орж ирж байгаа гэдгийг хэлье. За энэ бусдууд нь бол ерөнхийдөө та бүгдийн гаргасан саналууд бол тэр чигээрээ явж байгаа. 62 гишүүний хууль санаачдын нэг нь байсан та. Тийм учраас бол энэ саналууд бол одоо үндсэндээ ингээд ороод явж байна. За ийм учраас бол бид бол түрүү би Батэрдэн гишүүний асуултанд хариулахдаа хэлсэн ёс зүйн асуудал тийм ээ, газар болгонд ёс суртахууны асуудал хамгийн их тавигдж байна. Энэтэй холбогдуулаад бол хариуцлагын тогтолцоо ингээд сэргээд ирэхээрээ эндээ бас одоо ёс суртахуун шат шатны одоо бүх шатанд ажиллаж байгаа төрийн албан хаагчдаас эхлээд жирийн иргэнээ хүртэлх одоо хариуцлага ёс зүйн асуудал бол одоо бас их чухал нөлөө үзүүлэх юм а гэж ингэж үзэж байна. Баярлалаа. За гарамж өгшөө. Нэмж тодруулъя. За Лүндэ Жансан гишүүндээ баярлалаа. За бид нар бас энэ Ашт Малтамлын их нөөцтэй ариун баялагтай улс орны хувьд баялагын сан байгуулъя гэсэн саналыг бас бидний гишүүд гаргасан байдаг. А засгийн газар ч юм уу баялагын сан, ирээдүйн өвс сан байгуулад өнгөрсөн 2 жилд бас баггүй мөнгө одоо жишээлбэл 400-аад тэрбум төгрөгний хоримтл бий болсон гэж өнгөрсөн жилийн тайланд бол сангийн яам мэдээлж байсан. Тэгэхээр энэ өв сан үүсгээд явагдаж байгаа. Зүгээр энэ баялагын сан болвол ирээдүйн өв сан гэдэг нэрээрээ бусад улс орнуудад хэрэглэгддэг, өсчээдэг, үржчээдэг нэг ёсондоо даатгалын сан юм байгаа юм л да. Бусад орнуудад бол тэгж хэрэглэдэг. А тэгэхээр бидний энэ хуулинд маань нэг тэгш хуваарлна гэж баялагын сандаа нэг баахан мөнгө төвлөрүүлж байгаа л тэрийг хуваарлаад ах ийм утга ороод байна уу юу? А энэ маань арай ондоо ойлголтоор л бус орнд одоо ирээдүйн даатгал маягаар, Монгол улсын даатгал маягаар эдийн засаг хямралтай үед ч юм уу эсвэл одоо ирээдүйн хойч үе үр хүүхэд ард иргэдэд зориулж бид нар баялагын ашигласныхаа одоо роялти шахуу ийм хэлбрээр хадгалах ийм хадгаламж гэж юу бодоод байгаа юм. Тэгэхээр манай энэ хуульд маань тэр хിവэр тусгах уу эсвэл одоо ондоо ямар байдлаар энийг цаашд нь бид хэрэгжүүлж авч явах болоо гэсэн ийм асуудал байна. За Лүндэ Жансан гүшүү нэмж харуулъя. Тэгэхээр энд хилэлцүүлгийн бүх одоо протоколыг үзнэ. Өөрөөр хэлбэл энийг ямар зорилгоор яаж оруулав бэ? Тэ? Тэгэд одоо дараа нөгөө газрын хөвлийн баялаг, ашнтлын хууль, бусад одоо сангийн хуулиудыг ярих үед үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн энэ заалт яаж одоо ямар үзэл санаагаар орж тусгаваа гэдгийг бол одоо бид протоколуудаа нэг нэгэнгүй шүүж үзэж хагаад тэгээд одоо энэ асуудлаар яригдана. За энэ бол нөгөө бидний нөгөө дагаж мөрдгөж шилжих журмын хуулинд байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсантай холбогдуулаад үйлчилсэнтэй холбогдуулаад дагаж тийм ээ өөрчлөгдөх хуулийн жагсаалтын дотор энэ энтэй холбоотой баялагын сан ашигт малтмал энтэй холбоотой хууль бол бас чухал байрыг эзэлнэ гэдгийг хэлье. За болорч холом гэсэн.